Танаас ч илүү хайрладаг ганц хүү бий. Шүүх бүрэлдэхүүн орж ирлээ. Босно уу? Данж Орос сураггүй алга болоод бүтэн 2 сар өнгөрч өглөө. Яа маа ээж нь. Миний бодлоор хүүгийн минь найзууд, хамт олон ангийнхан нь ямар нэгэн нууц мэдээд байх шиг. Энд юу болоод байгаа юм бэ? Ер нь хүний амьдралыг хэн ч шүүдгүй. Хүний дэлхийн нэж байна. Мөнхөд бүрийн ширэн дээр зураг бүхэн нартай байна. Гэхдээ яач чичээгээд мартаж чадахгүй шүү.